Холбооны бүгд найрамдах Герман улсад суралцаж мэрэгжил боловсрал эзэмсэн үе үеийн төсөвчдийн төлөөлөлд оролцсон чуулга уулзалт төрийн ордонд боллоо. Аж ахуйн Монгол хөгжлийн үндэс Уриандор зохион байгуулж буй энэхүү чуулга уулзалтад Германд төгсөгч 1000 төлөөлөгч оролцож бүг зохион байгуулагчны нүүр онцлсон. За улсын хурлын эдийн засгийн байнгын орооны дарга улсын хурл дах Монгол Германы парламентын бүлгийн дарга Тербиштаг Германд төгсөгчдийн нэг бөгөөд энэхүү чуулганыг санаачилсан байна. Тэрбээр чуулганд оролцогчдод мэдчилгээ дэвшүүлж үг хэлсэн. Өнөөдөр эдийн засгийн хүндрэлтэй байгаа нөхцөлд бид манлайлахгүй юм бол хэн манлайлах вэ гэсэн сандыг та бүгд дэвшүүлж байна. 1926 онд 30-аадхан Монгол залуучууд, 10 хэдхэн настай Монгол залуучууд Герман боловсрол эзэмшчихээд хурж ирээд Монгол улсыг соён гэгээрүүлж чадаж байсан. Өнөөдөр 26 он төгссөн 30-аадхан Монгол тэр залуучуудын маань харамсалтай их эмээлт үйл явдал болсон ч гэсэн Монголыг тэр үед соён гэгээрүүлж чадж байсан. Бид өнөөдөр 30 гаруй мянгуулаа байж өнөөдрийн энэ эдийн засгийн нөхцөл байдал жинхэнэ эдийн засгийн агуулгыг Монгол улсын эдийн засгийн хөгжлийг бид тодорхойлоход хөгжлийн дэвшлиг авчирхад та бүгдийн үүр борол хэрэгтэй байгаа учраас энэ одоо чуулга уулзалтыг нэлээ олон сарын өмнөөс журмынхаа нүхтэй зөвлөдөж их хурлынхаа гишүүдтэй, байнгын орооныхаа гишүүдтэй, за манай бусад төрийн бус байгууллагатай зөвлөсөний үндсэндээ энэ ажлыг зохион байгуулж байгаа. Улсын хурлын гишүүн улсыг хурлдах Монгол Германы парламентын бүлгийн дэд дарга болт мөн чуулганы үйл ажиллагаанд амжилт хүсч үг хэлсэн юм. За түнчлэн чуулганы үйл ажиллагаанд холбооны бүгд найрамдах Герман улсын эдийн засаг хамтын ажиллагаа хөгжлийн яамны парламентын төрийн найрамд бичгэн дарга Ханс Йохам Фүхтэл тэргүүтэй 30 орчим төлөөлөгч чуулганд хүрэлцэн ирж оролцсон бөгөөд за Ханс Йохам Фүхтэл чуулганд оролцогчдод мэдчилгээ дэвшүүлж үг хэлсэн юм аа.